Нийслэлийн баян зүрх дүүргийн 167 дугаар цэцэрлэгийн 2017-ос 2018 оны шинжлэлийн баярын тоглолт ахлах бүлгийн тоглолтоор эхэлсэн юм. Тус цэцэрлэгийн ав яслах хүүхдүүд энэ хичээлийн жилд эрх цагаан унаг улсын дууны уралдаанд тусгаа барьжилсан. Язгуур урлагийн наадмаас мөнгө хүрэл медаль хүртсэн зэрэг амжилттайгаар шинэ оноо өгч байгаа бөгөөд өнөөдөр ав ээжүүд багш нартаа өөрсдийн урлагийн тоглолтыг тойллуулж байгаа нь энэ юм. За мөн уг шинжилийн тоглолтыг Өвөр Монголын өөртөө зас орны Шилэн гол аймгийн Шулуун хөх хошууны Монголын үндэсний цэцэрлэгийн багш нар үзэж сонирхож байна. Гурлсан гэрээ байгуулан одоо хүртэл хамтран ажиллаж байгаа. За энэ хамтаа ажиллагаа маань одоо багшийн арга зүй За мөн одоо хүүхэд хөгжлийн талаар хамтран одоо туршлах солилцох түгээн дэлгэрүүлэх энэ үйл ажиллагаа маань бол итгэвчтэй сайн одоо ингэж явж байгаа маа. Баянзүрх дүүргийн 167 дугаар цэцэрлэгийн багш нар шинэ арга барилаар хүүхэд нэг бүрийг хөгжүүлэх чиглэлээр Өвөр Монголын өөртөө зас орны үндэсний цэцэрлэгийн багш нартай хамтран ажиллаж туршлах солилцдог бөгөөд шинжлэх ухааны баярын тоглолтоо хийхийн сацуу үр дүнгээ танилцуулж байгаагаараа онцлогтой болсон юм аа.